Тэгэхээр энэ төсвийн тодтол энэ хэмнэлтийн хуультайгаа ерөөхдөө хамт хилцэгдэж байгаа. Тэгэхээр мэдээж хэмнэлтийг бол бид бол дэмжиж байгаа. Одоо ер нь эдийн засаг бол орлого бол өмнөх төлөвлөснөөрөө хэд дахин л буурсан байгаа шүү дээ. Тэгэхээр хэмнэлтэн дээр бол бид зарчмын хувьд бол дэмжиж байгаа. За ялангуяа энэ цэцэрлэгийн асуудлыг бас зөргөттэй оруулж ирээд энэ хүмүүсийн ажилтаа орлоготой болгоё гэдэг энийг бол бид дэмжиж явж байгаа. За хид хідэн дэмжихгүй асуудал байна. Энийг бас байнгын хорон даргаас асуумаар байна. Энэ эрүүл мэндийн салбарын зардлуудыг яагаад ингэж их хасж байна? Өнөөдөр монголчууд тийм сайн эрүүл мэндтэй байгаа мó? Жишээлхэл сүрээгийн өвчлөл одоо ихсэж штт. Дэлхийд нэлээд дээгүүр л явж байгаа. Гэтэл хамгийн төсвийн хасаа хайчихсан. 22-ын дараахиж 2-ыг суулгасан ихэнх нь насчлаа. За хүрээ амарчих газаргээ миний мэдхийн за бүр ламбаагаа гахтал энийг барьна гэл барилгын нураас одоо хүртэл байхгүй. Энэ бас дахиад хасагдсан. Өнөөдөр эхнэлхсийн төв та нар очиод үзээрэй. Ямар хүнд байгааг мэдчихэж. Гэтэл эхнэлхсийн төвийн хамаг төсвийн хасаа айцсан. Хятадын засгийн газраас хүртэл хариуцаад барьж өгөх тэр хүүхдийн хавдрын үйлчлүүд тэрийг гэхэд манай улс өөрийнхөө хариуцах хэсэг. Төсөв гүшүүний төсөв дараагийн асуудал энэ төсөв дагсан хуйлуудаа хэлчихэж байгаа шүү дээ. Гэхдээ би тэгээд энэ хамт төсвийн үг ярьчих юм л да болно шүү дээ дараа сая энэ төсвийн тухай хууль чинь хэмэлттэйг хамтлахгүй. За дээрэс нь энэ нөхөн үржихүүн поликлиник хүүхдийн эмнэлэг нөгөө төлөнкийн төвчин байдгүй геронтологчин байдгүй зүрх судасны юм уучаад ерөөс эрүүл мэндийн салбарын зардлыг ингээд бүгдийн ингээ хасаа тайчсан байна. Тэгэхээр бид бол ямар байр суурь баримталж байгаа вэ гэхээр энэ төрийн өмчийн 40 их найдын хөрөнгөтэй шаардлагагүй төрийн өмчт компаниудаасаа хөрөнгө мөнгөний зараад ингээд хийж болоогүй мó. Тэгээ нэг хідхэн ингээд орон тоотой зууралдаал тэр нэг дэд дарга энэ дэд дарга гэл эн чинь эдийн засгийн хямралын үед хүний асуудал хүндэн гэдэг чинь өөрөө хэцүү шít. Тэр хүмүүсийн ипотекийн зээлтэй үл яах вэ? Барнаас хөөгдөхүү гих мэтлэн энэ орон тоотой хитрхи их зууралдах чи өөрө буруу байд юм аа. Тэр хэрэгтэй хэрэггүй төрийн өмчийн компаниудаас тэр эд хөрөнгөтэй зууралдаад хасахын хасаад зархын зараад ингэж явж болноо. Тэр энэ өөрөө мас одоо буруу юм зарчмын асуудал орж ирсэн. Дээрэс нь бид нар ярьсан өчигдөр Батэрд нь гишүүнд ярьж байна. Нөгөө нээлттэй хувьцаа гаргаж нөгөө 10% ордуудаа зарах тэр мэр асуудлыг оруулж ягаад энэ асуудлуудаа нөхч болоогүй юм бэ гэх. Тэгээ ийм боломж байхад оруулж ирэхгүй тэгээ энэ хамаг эрүүл мэндийн зардал хасаа хийцэн байхаа одоо энэ чи яах вэ? Тэгээ энэ дээр бол энэ барилгуудыг хизээ барьж өгөх юм болоо энэ хин төсвийн банкны орон дарга энэ дэр мэдж байгаа юм байна уу? За төсвийн банкны орон дарга чимдийн үрл бодор. Ай ер нь эрүүл мэнд боловсролын салбарын төсөв ер нь өөрчлөгдсөн байна уугүй юу гэдгийг бол бид нар харджлаа гаш. Ангихт бол эрүүл мэндийн салбарын урсгал зардал бол яг хэврээ байгаа. Нэг төрх хасагтаагүй. Тэгэхээр та яг юунаас хараад хэлж гинэ гэдгийг бол сайн хэлж битгүй. А харин эрүүл мэндийн салбарт байгаа хөрөнгө оруулалтын ажлууд бол тэр яг нийтлэг барьж байгаа зарчимдаар ол явсан болов. Ажил нь хийгдээгүй, тендер нь зарлагдаагүй, гүйцэтгэл удаан. Ийм байгаа бол хасагтахаас өөр аргагүй. Тэгээд ч одоо урд хил коронавигоос болоод хаалт, арт хил дантай холбоотой хаалт, баг хаалттай байгаа ийм үед тэр их олон ажил бол хийгдэхдээ боломж олох багтаа шүү дээ. Тэгэхээр хөрөнгө оруулалтын ажлууд бол энд тэнд зарим салбарууд, зарим салбар биш, зарим газар бол хасагдсан байхыг бол үүсэхгүй. А урсгал зардал бол хэвээрээ. Эрүүл мэнд, боловсрол хоёр дээр ёстой энэ хүнд үйдүүд ерөөсөө энэ хоёр салбар дээр таналт орохгүй байгаа хоёр салбарын нэг нь шүү дээ. Бусад салбарууд дээр хатуу явж байгаа. За. За бүхчлөөний бүрд орчих шүү. За. За тэгээд энэ төсвийн тодгол орж ирэх эдийн засгийн хүнд байна. Устэрчээд явах вэ гэдэг ийм байдлаар хандсан. Өөрөөр хэлбэл 22 оны төсөв үлдэж байгаа үед төсвийн зарлагын дэд тарооны даргын хуваар нийтдээ 290 төсөл арга хэмжээг зарцаагаад тэндээс 570 тэрбум төгрөг хэмнэх боломжтой байна гэсэн. Тэгээ энэ төсвийн тодголоор бол нийтдээ 91 төсөл арга хэмжээг бүрэн зогсоогоод 220-ыг одоо хөрөнгө оруулалтын бууруулж байгаа. Энэ бол тоо нь бол яг 290-аас тийшээ гарчиж байгаа.
Тэгээ яг 570 тэрбум хэмнэх боломжтой гэж хэлсэн бол одоо энэ 520-оор орж ирч байгаа. За энэ болж ийн гэж үүтсэн. Тэгээ урсгал зардлын хувьд 39 тэрбум төгрөг хэмнэхтэр за энэ хэм дагаж орж байгаа хэмнэлтийн хуулиараа сайн тооцоолж чадахгүй байгаа юм байна. Оны эсвэл бас нэг 400 тэрбум төгрөг эндээс хэмжих юм байна гэж тооцсон чи одоо энэ хэмнэлтийн хууль чинь бүр сэглээд дуслаа шүү дээ. Тэ? Сэглээд дуслаа шүү дээ. Одоо бүр жорлон морлон 50 ч гшиг яг уу зассан л да. Өөр зөндөө морсон тэр дэд дарга марга энэ төрч бүгдийг ингээд аавд утчлаа шүү дээ. Нэг засгийн газрын энэ асуудал чинь ингээд оруулж ирсэн юм чинь бүгдээр байхгүй болж. Дээрэснээ тэр нэг орлого талдаа бас жоохон ажиллая гэх төрийн өмчийн компаниудыг хөвжлөх тухай асуудал оржсэн чинь арай гаагүй үнд хөрхийн бүгдийг аавд утчлаа шүү дээ. Энэ засгийн газрын оруулж байгаа бодлого чинь ингээд энэ их хурл дээр унаад байна. Тийм учраас энэ төрөөс төслөө тат. Төслийн аль жилд одоо хуулийн хэлцүүлгийн аль жилд татах боломжтой. Тэ? Тэгээ энэ чи хариуцлага тооцох боломжгүй болгож шүү дээ. Оюун эрдэнэ энэ одоо ингээд оны эцсээр оюун эрдэнэ хариуцлага тооцох юм уу, оюун чимэг хариуцлага тооцох юм? Алинд нь хариуцлага тооцох юм? Ийм боломжгүй болгож хувирч шүү дээ. Тийм учраас энэ буцааж татчаад энэ урсгал зардал ялангуяа төсвийн дотгол төр урсгал зардалтараа цалин тэтгэврээс бусад урсгал зардлыг 20% хэмнэх ийм одоо шийдвэр гаргаж оруулж байгаа. Тэгэх юм бол нэг их найд төр хэмнэгдэн. Хэмнэгдэн. Дээрээс нь тэр хэмнэлтийн хуулиа одоо энэ гишүүдийн хилцүүлгийн явцад сайн зүйлүүдийн нэмж оруулаад оруулаад ир. Тэгэхээр тэрнийгээ их хурл ямарваа нэгэн одоо нэмж хасахгүйгээр шууд баталж үг. Хэрвээ дахиад тэр жорлон морлон оруулах юм бол буцаа засгийн газар дахиад тэрнийгээ тат буцаага тат. Дахиж оруулж ир. Ер нь бол энэ эцсдээ бид нар энэ төсвийн дотгол хэмнэлтийн хууль дагсан хуулиудаар бид нар энэ засгийн газараас хариуцах нэг хөтийн боломжгүй болгож энэ их хурл руу бас бодлооны навчирч шүү дээ. Тийм учраас засгийн газрын бодлогын шийдэл дэмжээл ингээд явах хэрэгтэй. Тийм учраас энэ засгийн газар энэ төслөө тат. За, цөмдийн хурл одор гэж юу? Төсвийн байнгаар онор. Өрөдөрч гүшүүний улсын хурлч өөрөө олон талын санал гардаг талбар. Тэгэхээр энэ мэтгэлцээний явцад асуудал хилцчих үед олон төрлийн санал гаргаж хүмүүс байр суурь илэрхийлж болно шүү дээ. Бүгднийг нэг хөөр цогцсон юм шиг бүгдэр ижил үгээр дуурдаг юм нийгэм бас Монгол биш. Тэр тусмаа Монголын парламент олон талаас нь ярьж явах хэрэгтэй. А тийм ч учраас төсөв өөрөө дөрөнг хилцүүлэхтэй. Олон талын зөвлөлд гарна, эргэж харна, буцаж янзлах хэрэгтэй. Тэгээ одоо жишээлбэл тэр айл өрхийн гэрийн ариун цэврийн байгууламж гээд энэ асуудлууд бол жишээлбэл яригдаад яг их хурл дээр нөгөө банк ороонд төр унтсан байсан асуудал боссож дэмжигдсэн тал бий. Гэхдээ эргэж тэр их чин дараагийн хилцүүлгээр янзлцсан ийм зүйл байгаа штэ. Дэд даргын асуудлууд ч гэсэн олон асуудал. Тэгвэл бүгд цэгцлэгдсэн өчигдөр банк орооны хорлдоон дээр төсвийн банк орооны гишүүд харин хаа очиж 100% саналаар бүх саналуудыг дэмжиж одоо цэгцэлсэн байж байгаа. Тэгээ одоо бүгдээрээ энэ дээр зөв дэмжичих юм бол асуудал шийдэгч юм. А дээр нь засгийн газрын оруулж ирсэн